Байна уу? Аа, сайн байна уу? Мөнх тэргэл мөн үү? Аа, тийм ээ. За, өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Аа. Аа. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчүүлгээ онлайн радиогоос холбогдсон байгаа маа. Аа, энэ өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж таны хайртай ээж Сэлэнгэ аав Лот хоёр хоёроос нь мэндчүүлгээ илгээсэн байгаа маа. Аа, за. Тий, аав ээж хоёрын илгээсэн мэндчүүлгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Аа, за тийм үү? За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Энэ өмнө хамгаас хайртай охиндоо энэхүү сайхан өдрийн мэндийг хүргье. Орчлон хорвоод шинэхэн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг ухаалаг хөөрхөн охиндоо хүргэж байна. Миний охин сайхан нэмсэглээрээ ирээдүгөө гэрэл төөлж, саруул ухаанаараа зоригдоо тэмүүлж, ууж сэтгэлээр алдсныг нэрж, уярл хайраар орчлон зөөлөж яваарай. Бусдын төлөө гэсэн дэндүү сайхан сэтгэлтэй охиноороо аав ээж нь үргэлж бахархаж ийм сайхан охинтой та бас үнэхээр их баяртай явдаг юм аа. Охиндоо аз жаргал, амжилт бүтээл энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Хөөрхөн охиндоо хязгааргүй хайртай шүү гэд аа дуучин хангалын дуулсан совилогч бүсгүй хэмээх сайхан дууг тань зориулсан байгаа юм аа. За. За хоёлаа аав ээж хоёрын тань зориулсан дууг сонсоод иргэд холбогдъё. Та уцаа битгий салгаарай. За. Өргөө гэрийн өрхийг татах хувьтай тоорсон өргөн олныг асарч сойлох заяа дүүшсэн цагаан мөргө дэрвүүлсэн сөөлөгч бүсгүй цайлган сэтгэл дэжилсэн ачтан бэлээ та цагаан мөргө дэрвүүлсэн сөөлөгч бүсгүй цайлган сэтгэл дэжилсэн ачтан бэлээ та Өрөөний хаалга татаад ороод ирэхлээрээ Өнний жаргалыг аваад ирэх шиг бодогдоод байна. Цагаан мөргө дэрвүүлсэн сөлөгч бүсгүй та цайлган сэтгэл дэжилсэн ачтан бэлээ та цагаан мөргө дэрвүүлсэн сөлөгч бүсгүй та цайлган сэтгэл дэжилсэн ачтан бэлээ та. Нар гэрэлтсэн харцаараа зөөрүүргэж сар туяарсан энэдэр айдас арилгасан цагаан мөргө дэрвүүлсэн сөлөгч бүсгүй та цайлган сэтгэл дэжилсэн ачтан бэлээ та цагаан мөргө дэрвүүлсэн сөлөгч бүсгүй та цайлган сэтгэл дэжилсэн ачтан бэлээ та цайлган сэтгэл дэжилсэн ачтан бэлээ та. Өнөөдөр төрсөн өдрөн тохиож байгаа хамгаас хайр тохин мөнх тэргэлдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Сайхан охиндоо хязгааргүй хайртай шүү гэд хайртай ээж Сэлэнгэ аав Лот хоёр хоёроос нэлгээсэн мэндчүүлгээг дөнгөж цавидаа хүргэж дууслаа. Заригд холбогдъё байна уу? Байна уу? Байна байна. За тэгэхээр биднээрээ бас бичлэг болон хадгалагдаа үлдэх юм аа. Энэхүү мөчөө танд хайртай аав ээж хоёртой хандаад хэлэх үг байгаа болов? За, аав ээжтэй үнэхээр их хайртай шүү. Урт насалдаарай гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Таных амьдралд энэ нурвагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал наз жаргалаар дүүрэн ажил үйлсэн үргэлж бүдэмжтэй байхыг хүсэн өрөөё. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За. Баяртай. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you.